энэ цаг үйлс 15 дугаар бүлэгээр дамжуулаад эзний нэгүслийг авахыг хүсэж байна. 15 дугаар бүлэг дээр харах юм бол хоёр явдалын тухай ирж байгаа. Нэг нь Ерүсалим дээр байсан том чуглалтын тухай их хуралдай гэж хэлэх болно. Тэр их хуралдай тухай бичсэн байгаа. Дараа 35-аас 41 хүртэл харах юм бол Барнаб, Паул хоёр дахь сайн мэдээнд явахын өмнө хоорондоо байсан маргааны тухай ярьж байгаа юм. За түрүүлээд Ерүсалим дээр байсан их хуралдай тухай хамт харъя. Барнаб буюу Паул нь нэгдүгээр сайн мэдээний аялал яваад ирээд нэг жил Сири Антиохт амарч байсан. Тэр үед юдэчүүд маань Антиох хот руу ирээд буруу сургаалыг зааж эхэлсэн байна. Та нар хөвч хүндүлд хийхгүй бол аврагдаж чадахгүй гэсэн сургаал байсан. Тэгээд Паул буюу Барнаб бол үүнийг үгүйсгэж тэдэндээ маргасаар байсан. Та нар ирж байгаа зүйл маань сайн мэдээ биш юу? Буруу юм аа гэж хэлсэн байна. За тэгээд ийм асуудал гарч ирсэн болохоор энэ асуудлыг Иерусалимт байгаа элч нар буюу Аклагчид өгөөд шийдэжгээе гэж шийдсэн. Тэгээд энэ асуудлаас болоод Иерусалим их хуралдай бий болсон юм. Энэ нь чуулганы хувьд анхны хуралдай байсан юм. Энэ хуралдай код сэдэв нь харийн үндэснүүд Мосегийн хуулийг саях хэрэгтэй юу үгүй юу? Хөвж хүндүүлдийг заавал авах хэрэгтэй юу үгүй юу? Хөвж хүндүүлээгүй юм бол авраг чадахгүй гэж хэлсэн үг нь зөв үү буруу юу гэсэн асуудал байсан. Паул буюу Барнаб бол үгүй ээ бид Мосегийн хуулийг саяагүй ч гэсэн бид итгэлээр аврагдана гэж хэлсэн байна. Харин зөвхөн Паул буюу Барнаб үүний талаар ирээгүй Стефан ч гэсэн тэгж хэлсэн байна. Манерний 32 оны үед Стефан эзний төлөө эмээ зориулсан шүү дээ. Тэр үед Стефан нас барахны өмнө юу гэж сургаал намарсан бэ? Бурхан бод хаасаагүй байдаг. Заавал ардын сүмд оршдог бурхан биш ээ. Энэ газар маань миний тишгүүр гэж хэлсэн. Энэ тэнгэр маань бурханы сэнти гэж хэлсэн шүү дээ. Тийм болохоор заавал ардын сүмд очиод хүндэтгэл өргөх хэрэггүй гэж хэлсэн байна. Дараа Петр ч гэсэн зүүдийн дараа Конер гэрт очиод сургаалт номлож байхдаа ардын сүнс харийн үндэснүүд бууж ирсэн шүү дээ. Энэ зүйлээс болоод харийн үндэснүүд чи аврах шатна. Арын сүнсийг авч чадна гэд хэлсэн байна. За, ийм зүйлээс болоод юдэчүүд маань улаан бухимдаж аюултай гэд ботсон юм. Манерний 45 оны үед Кип буюу Гүрэний газарт амьдсан хүмүүс маань Сири Антиох руу яваад сайн мэдээ тараасан шүү. Бид өмнө сурсан шигээ Антиох чуулга маань ингэж бий болсон байгаахгүй. Тэгээд зөвхөн юдэчүүд биш харийн үндэснүүд чи Антиох чуулганы гишүүн болсон. Антиох чуулганы 5 удирдагч маань бүгдээрээ Антиох хотын хүмүүс биш гадны хүн байсан бөгөөд зарим нь харийн артанч байсан, зарим нь юдэ хүн байсан, янз янз хүмүүс шүү дээ. Тэгээд энэ чуулга хоёр эргэлт эздийг эргээгээд харийн үндэснүүд сайн мэдээ тарах ажлыг эзэн эхлүүлсэн юм байна. За тэгээд харийн үндэснүүдийн донд Есүсийг аврагч эзэн хэмээн хүлээн зөвшөөрч харийн үндэснүүдийн итгэгчдөө маань нэмэгдсээр байсан. Гэхдээ харийн үндэснүүдийн хөвж хүндүүлтийн асуудлыг арай шийдэж чадаагүй байсан юм. Харийн үндэснүүд чи хөвж хүндүүлт хийсээрээ аврагдах уу үгүй юу гэсэн асуудал энэ талаараа ерөөс шийдээгүй байсан. Тэгээд энэ хуралтай бий болсон байгаа хгүй. Уг нь Паул нь итгэлээр аврагдана гэж ярьдаг байсан. Галаат ном дээр тэр тухай сайн бичсэн байгаа хгүй. Тухайн үед Паул Пистиан, Антиох, Игонион, Лустра, Дербе газарт очиод сайн мэдээ тараад ирсэн шүү дээ. Харин тэдний чуулган дотор буруу урсгал байсаар байсан. Харийн үндэснүүд ч гэсэн ховж хүндүүлт хийх хэрэгтэй гэсэн зүйл байсан. Тийм учраас Элч Паул багш маань Галаат номыг бичээд үгүй ээ хуулийн үйлсээр бус итгэлээр аврагдана хэмээн ярьсан юм. За ийм шийдвэр нь ягаад чухал байгаа юм бэ? Харийн үндэснүүд Есүс итгээд дараа
аврахдахын тулд хөвч хүндүл хийх хэрэгтэй юу, хийх хэрэггүй юу гэсэн асуултын шийдвэр маань яг чухал байгаа вэ? Яг гэвэл хөвч хүндүлд шаардлагатай гэх юм бол бид аврагдахдаа Есүс Христийн үйлчлэл маань төгс биш гэдгийг илэрхийлж байгаа учраас. Есүс Христ бидний төлөө хийсэн бүх зүйл маань, бидний аварсан зүйл маань төгс биш болохоор хөвч хүндүлд хэрэгтэй гэсэн бодохтой шүү дээ. Тийм болохоор энэ асуудлыг шийдэх нь маш чухал юм. Бид юугаар аврагдах вэ? Есүст итгээд аврагдах уу? Эсвэл Есүст итгэх хэрэгтэй мөн хөвч хүндэлж хэрэгтэй юу? Хэрвээ энэ асуудал шийдэгдэггүй байсан бол харь хүмүүст сайн мэдээ харах зүйл дээрээ маш саад болсон баг. Яг гэвэл харь үндэснүүд маань би аврагдахыг хүсдэг, харин би юдэ хүн болохыг хүсэхгүй гэсэн сэтгэл байх боломжтой учраас. Эсвэл би итгэгч болсон харин юдэчүүдийн уламжлалтын ёс заншлыг үгүйсгэж хуучин гэрээ хүрдээ үгүйсгэх боломжтой учраас юм. Ингэж Ерүсалим цуглаан дотор анхны их хурдлаа бий болж байхдаа Петр хэлсэн байна. Петр үүний талаараа амссан учраас Петр зөрөгтэй хэлсэн. Би ч гэсэн нэгэн цаг зөвхөн юдэчүүд ил аврагдаж чадна. Харь үндэснүүд авралт байхгүй гэж бод. Харь үндэснүүдийн талаараа юус бодож байгаагүй. Анхаарлаа хандуулаагүй байсан. Харин нэгэн цаг арын сүнс намайг ятгаад Конер гэсэн гэр рүү явуулсан. Тэр газарт очиод би эзний сайн мэдээ тараасан чинь Тэнгэрээс арын сүнс бууж ирээ. Тэд нар бүгдээ арын сүнсээр дүүрсэн. Тийм учраас тэдэнд баптизм хүргэх ямар нэгэн татгалзах зүйл байхгүй байсан гэж хэлсэн. За, Петр амссан болохоор амссан зүйлээ зэрэгтэй ярьж чадсан. Бид нар амссан зүйл маань театрыг өөрчлөх боломжтой. Хүмүүс ерөн амсаагүйгээр театр мөөлөг гэд тэгэхээр толгойгоор ярьдаг. Бидний итгэл маань толгойгоор сурдаг итгэл биш. Бидний итгэл нь амьдралаараа сурдаг зүйл юм. Тийм учраас туршлага нь маш чухал. Тэгээд Петр амссан зүйлээ хуваалж бид нарт хуулийг бүгдийг сайн сахиж чадахгүй байж энэ харь хүмүүст хуулийг сахихтун тэгхийн бол та нар аврагдана гэж хэлэх нь буруу байна гэж хэлсэн. Туршлагатай номлол маань хүчтэй юм. Өөр арын сүнсийг аваад гаймшигт зүйлийг амссан хүний гэрчлэл маань ари хүчтэй байгаа шиг. Туршлагатай зүйлийг сургаалаараа номлох юм бол энэ нь маш хүч чадлыг бий болгодог. Тэгээд их хуралдаан өөрийн амьсгал маань өөр бол. Бүх хүмүүс чив чимээгүй. Тэгээд дараа Яков шийдвэр гарсан байна. Тухайн үеийн Ерүсалим чуулганы хамгийн том удирдагч маань Яков байсан юм шиг санагдав. Энэ Яков маань Иесусийн төрсөн дүү байсан шүү. Яков юу гэж шийдвэр гарсан бэ гэхээр Петр ярьсан зүйл маань зүв байна гэж хэлсэн. Паул буюу Барнаб бодол санаа маань зүв гэж хэлээгүй. Петр хэлсэн зүйл маань зүв гэж хэлсэн. Ухаантай байсан шүү дээ. Хэрвээ Паул Барнаб зүв байсан гэж хэлэх юм бол хүмүүс дургуйчээд энэ чуулган маань хоёроор хуваагдах боломжтой байсан. Харин Петр хэлсэн зүйлийн дагуу Петр дэмжлэг үзүүлсэн болохоор мөн тухайн үеийн Петр маань чуулганы хамгийн том ах байсан болохоор ийм хуралдааг арын мэрэгүнаараа зэн дуусгаж чадсан. Тэгээд дараа Амос 9:11-12 дугаар ишлэлийг иш татан хэлсэн байна. Би харийн үндэснүүдийг аврахын төлөө нурагдсан Давидын насарыг дахин босгоно гэж хэлсэн. Давидын насар маань онцгой байсан шүү дээ. Соломоны сүмээс арын маягаас арай өөр байсан. Давидын насарт левичүүд үйлчилсэн бөгөөд 24 цаг тасралтгүйгээр Магдалба хүндэтгэлээрээ эзнийг алдаршуулсан. Давид ч гэсэн энэ насар руу ороод эзнийг алдаршуулсан шүү. Давид уг нь леви хүн биш болохоор арын маяг руу орж чадахгүй харин эзэн гаймшигтын нэгүслийг суйрхаж ерөн арын усум руу левичуудаас өөрөх ямар нэгэн хүн орж чадахгүй байсан. Харин Давид хаан арын майхнаар орсон шүү дээ. Тэр нь Давидын насаар юм. Давид эзнийг алдаршуулсан байна. Давид хаялж нар өмсдөг эбодыг өмсөд насаар орсон байгаахгүй. Тэгээд эзнийг магтдаг байсан. Энэ нь шин
сүмийг ярьдаг. Шинэ арын сүмийг ярьдаг. Шин гэрээний үений чуулганыг илэрхийлж байгаа байхгүй юу? Чуулган дээр байгаа эзний оршин хойг илэрхийлж байгаа юм. Арын сүм нь нэгэн цаг нурагдсан байгаа. Есүс хэлсэн би энэ сүмийг нураах болно. Харин 3 хоногийн дараа би энэ сүмийг дахин босгох болно гэж. Есүс ямар сүмийн тухай хэлсэн бэ гэхээр бидний дотор байгаа мөнхийн сүмийн тухай хэлсэн байна. Эзний оршин хойг тухай хэлсэн байгаа байхгүй юу? Энийг Яков ярьж байна. Тийм болохоор бүх үндэснүүдийг аврахын тулд Бурханы Давидын насаар, Бурханы оршин хойг, Бурханы чуулган бий болох хэрэгтэй. Эзний оршин хойг хаасаагүй байх хэрэгтэй. Гэрд чи чуулган байх хэрэгтэй. Сургуульд чи чуулган байх хэрэгтэй. Ажлын газар дээр чи чуулган байх хэрэгтэй. Хаасаагүй эзнийг алдаршуулдаг хүмүүс хамт чуулаад эзнийг алдаршуулах хэрэгтэй. Энэ нь Давидын асар байгаахгүй. Тэгээд тухайн үед Иерусалим их хуралдааг дамжуулаад шийдсэн зүйл маань үнээрээ гаймшигтэй зүйл байсан. Харин хүмүүсээ таны гэрд Давидын асар болгох тухай. Таны ажлын газар Давидын асар болгох тухай. Таны амьдрал тэр чигээрээ арын сүм болгох тухай, арын оршин хой болгох тухай. Тэгээд дараа юу гэж шийдсэн бэ гэхээр шүтэнд өргөссөн юм. Цус бөөмөлөгдсөн зүйлс болон садар самуунаас цэвэрлэгтэн гэж хэлсэн. За ийм зүйл маань ер нь сайн зүйл биш болохоор ийм зүйлээсээ боломжлог. Ийм түргэн болцлыг тавьсан шүү дээ. Мөн Мосегийн хууль амралтын өдөр баярын өдрийг сахихгүй ч гэсэн аврагдах болно гэж шийдвэр гарсан юм. Тэгээд энэ шийдвэрийн талаараа Захия дээр бичээд Барна, Паул, Юда, Силас өгөөд явуулсан юм. Тэр Захия дээр уншин бол Барна буюу Паулын тухай энэ маш хайртай хүмүүс, маш сайн үйлчлэгч нар гэд тэднийг өргөмжилсөн байгаа. Дахин хэлбэл энэ Захия сонсох олон Антиох чуулганы хүмүүс өмнө Паул ба Барнабыг өргөмжилсөн. Мэргэн ухамтай байсан байдаг. Ер нь бид нарыг дараагийн хүмүүсийг босгох хэрэгтэй. Нэг Захиагаар дамжуулаад дараагийн хүмүүсийг өргөмжлөх хэрэгтэй. Хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэр хүний эрх мэдлийг илүү батлуулах хэрэгтэй шүү дээ. Тийм бол дараагийн хүмүүс маань эзний төлөө ажиллахдаа арай хялбар ажиллах болно. За, дараа 35-аас 41 хүртэл унших юм бол 2 дахь сайн мэрийн аялалт руу явахын төлөө бэлдсэн явдалын тухай ярьж байгаа юм. За, тодорхой ярих юм бол Барнаб буюу Паул за дахиад бид сайн мэрэнд явъя. Өмнө бид явсан газар руу яваад хүмүүсийг дахин босгоцгоё, батлуулцгаая гэж ярьсан. За Маркийг хамт аваад явъя гэж Барнаб хэлсэн. Харин Паул маань үгүй тэр хүн маань Берга гэсэн газарт очиод буцаад явсан хүн шүү дээ. Тэр хүний бид аваад явах юм зүг биш байна гэд хоорондоо бодол санаа өөрөө байсан болохоор их маргасан гэж. Тэгээд Барнаб бол Маркийг аваад сайн мэрэнд явсан бөгөөд Паул маань Силас гэрийг хүнийг аваад сайн мэрэнд явсан. За эндээсээ бид сурах боломжтой зүйл маань юу байгааг вэ? Барнаб Паул ч гэсэн хүн байсан. Барнаб хичнээн мөн чанар сайн байсан ч гэсэн нагч дүү Маркас болоод Паулд их маргасан хүн байсан шүү дээ. Паулын зүрх сэтгэл маань арай хатуу байсан юм шиг санагдаж байна. Ямар ч гэсэн хүмүүс маань сул байсан ч гэсэн арын сүнс маань тэдэнд хамт байж шин багийг бүрдүүлээд эзэнд үйлчлэх боломжийг өгсөн. Мөн тэдэн нараар дамжуулаад арын сүнсний үйлс, Бурханы үйлсийг үргэлжлүүлж байна. Хайртай хүмүүсээ бид нар ч гэсэн сул байгаа сэрэнд алдаа буруу хийдэг, маргадаг. Гэхдээ дахин босоод арын сүнсээр удирдуулан туйлгвартай үйлчлэх болтугай. Тэгхийн бол би бол сул байсан ч гэсэн миний дотор ажиллаж байгаа Бурхан маань хүчтэй учраас эзэн шин зүйлийг хийх болно. Үйлсийг бий болгох болно. Арын сүнсний үйлсийг бий болгох болно. Таны амьдрал дээрээ янга эзний үйлс байх болтугай. Та нараар дамжуулаад эзэн ажиллах болтугай. Иесус нэрээр өрөөж байна.